Сайн мэцхан өрхмөнд үзэгчтэй Тамгын газрын цаг нэвтрүүлгийн тусгай дугаар үзэгч та бүхэндээ хүрж байна. Тэгэхээр манай өнөөдрийн дугаарт Дархуул аймгийн засаг дарга бөгөөд хотын цагирагч Насанбат оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. Энэ орой телевиз үзэж суугаа нийт дарханчууд та бүхэндээ бурхантай хөндий хэмээх энэ бөөдхөн газарт дархан хэмээх энэ одоо 20 дугаар зууны их бүтээн байгуулалтын түүх болсон энэ хотынхон төрсөн өдрийн баярын мэндийг өргөн дэвшүүлж байна. Өнөөдөр 2016-аас 2017 он буюу энэ нэг жилийн хугацаанд бид ямар ажлыг хийж бүтээвэ? Энд ямар аж ахуйн нэгж байгууллагууд идэвхтэй оролцвоо? Бидэнд алдаа оноо дутагдал юу байваа гэдгээ эргэж энэ хотынхаа баярын өмнө улс ярьдаг юм уламжлалтай. Бас тэрүүний хамт олон хийж бүтээсэн шинэ техник технологи бас ярьж аваргуудаа тодорхойлж за мөн одоо тухайн салбартаа амжилт гаргасан улсуудаа төрийн одон медаль, орон нутаг салбарын шагналаараа шагнаж алдаршуулж ингэдэг одоо ийм сайхан түүхэн уламжлалынхаа дагуу өнөөдөр манай бүхий дарга хэмжээнүүд амжилттай явагдаж өндөрлөж байна. Бид аймгийн засаг даргын Тамгын газрын даргаар ахлуулсан ажлын хэсэг гаргаж бэлтгэл ажлын төлөвлөгөөг баталж төлөвлөгөөний дагуу бэлтгэл ажлуудыг хангаж үндсэндээ 16-17-ны өдрүүдэд баярынхаа арга хэмжээнүүдийг зохион байгуулж байна. Тэгэхээр ер нь бол 2017 онд бид юу хийгээд бүтээчвэ гэдгээр бас эргэж дүгнэлээ. Хэвлэл мэдээлэлч одоо та нөхдүүд орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслүүд бас энэ хийж бүтээснийг олон талаас нь үзэж шүүж тунгааж ард иргэдэд бас хүргэсэн. Энэ тал дээр бол одоо орон нутгийнхаа телевизийн хамт олон хэвлэл мэдээллийн хэрэгслийнхэн бас баярлсан талхснаа илэрхийлэх зүйтэй байхаа. Үндсэндээ бид 2016-аас 17 онд 18.9 тэрбум төгрөгөөр 160 орчим төсөл хөтөлбөрийг хэрэгжүүллээ. За энэ тоон дотор юу явсан гэхээр биднэрт одоо улсын төсвийн хөрөнгө оруулалтын 11.8 тэрбум төгрөг, орон нутгийн хөгжлийн сангийн 2.9 тэрбум төгрөг, орон нутгийн төсвийн орлогын 5 тэрбум орчим төгрөг, за замын сангийн одоо 0.5 сая тэрбум төгрөг гээд ингээд бол 18.9 тэрбум төгрөгийн бүтээн байгуулалтын ажлыг хийлээ. Мөн түүнчлэн нэг хоёр томоохон сүлд хийгдсэн ажил бол энэ 8 дугаар сард эхэлсэн Дархан хотын үндсэн магистраль шугамыг дулааны шугамыг солих ажлыг 2000 одоо тухайн компанитай концессийн гэрээ буюу дэлгүүр авах нөхцөлтөөр энэ онд төсөвт суулгаагүй ч гэсэн одоо компаниудаар гүйцэтгүүлэхээр Одкон хойлтон компани 4.6 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтаар нийтдээ 2.8 м хос уртай шугамыг Дархан хотод солиулах мөн түүнчлэн шарын гол сумын одоо дулаан хангамжийн магистраль шугамын 300 шугамыг одоо 3.9 тэрбум төгрөгөөр сорниулах ийм ажлуудыг одоо 8 дугаар сар гаргаж хэрэгжүүлсэн. Энэ онд бас хийгдсэн томоохон одоо иж бүрэн бүтээн байгуулалтын том одоо асуудлаа шийдсэн ийм хөрөнгө оруулалт боллоо. Мөн түүнчлэн бид нэр Азийн хөгжлийн банкны хөрөнгө оруулалтаар Дархан хотын цэвэрлэх байгууламжийн иж бүрэн шинжилгээний ажлыг эхлүүлж чадсан нь энэ оны бас томоохон ажил боллоо. Уг ажил бол 2014 оноос эхлээд төсөл хөтөлбөр хэрэгжиж улмаар одоо 2016 оны 7 сарын 9-нд улсын их хурлаар саяхан батлаад ингээд одоо ажлын хэсгүүд ажилдаа орж энд одоо шалгарсан туслан гүйцэтгэх хоёр дэд хөтөлбөрийг нь бол энэ ажлууд нь эхэлж чадсан нь бол энэ оны олдтой ийм ажил төрөл байлаа. За төсвийн орлого төсөв үгэхээс гадна бид бас хувийн хвшлийнхэн маань энэ хугацаанд чамгүй ажлыг хийж гүйцэтгэлээ. Орон нутаг засаг даргын мөрийн хөтөлбөр туссан ажлуудыг өөрсдийнхөө сурж мэдсэн одоо мэдлэг мэрэгжил за өөрсдийнхөө одоо хоригдлуулсан туршлага за тэгээ бизнесийн туршлагаа дээрээ тулгуурлаж одоо томоохон ажлуудыг бол хийлээ. Энэний дотор одоо боловсролын салбар дотор түүн дотор сургуулийн өмнөх боловсролын салбарт манай өсөх ирээдүйн цэцэрлэг анх удаа 120 хүүхдийн стандарт бүхий барилгыг өөрсдийн одоо 850 орчим сая төгрөгөөр хөрөнгө оруулалт хийж Дархан уул аймагт анх удаа одоо үйл ажиллагаагаа өргөжүүлсэн нь бол энэ онд одоо хийгдсэн хувийн хвшлийнхний хийсэн томоохон ажиллаа гэж ингэж аймаг орон нутгийн удирдлагын зүгээс үнэлж дүгнж байна. Энийг онцолж ярьж байгаагийн учир гэвэл өнөөдөр 8 дугаар сарын байдлаар одоо 1599 1379 хүүхэд өнөөдөр төрчөөд байж байгаа. Тэгэхээр цаашид бол боловсролын салбар сургуулийн өмнөх боловсролын энэ одоо
салбар руу хувийн хвшлийнхээ ингэ зоригтой орж хөрөнгө оруулалтаа хийж ажиллаж чадаж байгаа энэ зах зээлд оршин тогтнож болох юм а гэдгийг бусад одоо хувийн хвшлийн цэцэрлэгүүдэд харуулсан ийм одоо томоохон үлэмж боллоо. Мөн түүнчлэн хувийн хвшлийн эрүүл мэндийн салбарт манай баяр сайхан захиралтай энх уламжлал эмнэлгийнхэн өөрийнхөө одоо эзэмшил газар дээр маш орчин үеийн технологи өгье. Энэ чинь байгуул эмнэлгийн стандартыг хангасан барилга байгууламжийг барьж ашиглалтанд оруулж хотынхоо айн баярын өмнөхөн одоо намрын дунд сарын шинийн 17-нд сайхан эмнэлгийг нээжлээ. Энэ хамт олон бол одоо үндсэндээ бараг Тархан уул аймгийн бараг гэмтлийн эмнэлгийн одоо үйл ажиллагааг одоо эрхлэх хэмжээнд ажилладаг. Тэнд бол одоо мориноос авсан, модон зохиулсан гэл одоо за тэгээ үе мөчний өвчтөй бүх хүмүүс бол үндсэндээ тэр байгууллага хамт олноор ингэж одоо ажилладаг. Мөн одоо манай хувийн хвшлийн томоохон төлөөлөх одоо хавцтай эмнэлгийнхэн маань энэ онд мөн өөрсдийнхөө хөрөнгө оруулалтаар одоо эмнэлгийн стандарт орчин үеийн тоног төхөөрөмжтэй технологитой энэ эмнэлгийг одоо ашиглалтанд оруулж хүн амын эрүүл мэндийг хамгаалах, сахин хамгаалах энэ төрийн үйл ажиллагаа, орон нутгийн үйл ажиллагаанд ингээд зоригтой хөрөнгө оруулалт хийж тэгээд дандаа дэвшилт технологиудыг ашигласан зэргийг одоо дурдахад таатай байна. Тэгэхээр Тархан хотын төв магистраль шугам болох шугамыг бол ерөөдөө энэ жил хөрөнгө оруулалтаар засварсан байгаа. Үүнээс гадна бүтцийн чиглэлээр ямар ажлууд хийгдв? За мэдээж маш олон замыг бол засаж сайжруулсан байгаа шүү. Тэгэхээр энэ удаагийн Одкон холдинг компани хийсэн 600-ийн шугамын өргөдөглийн ажил хавар дахиж үргэлжилнэ. Тэ. Энэ удаа бол цагаагаар хөөтөрсөн гүйцэтгэгч компани одоо үндсэн материалаа татаж ирж чадах удаашрсан зэрэгээс шалтгаалаад бид одоо нэг талын өгөлтийн шугамыг сольсон хавар дахиж сөхөөд бид нар бол энэ ажлыг бол гүйцэтгэж дахиж хийнэ. За энэ дэд үтстэй холбоотой дараагийн нэг томоохон хөрөнгө оруулалтын асуудал бол бид зам харгуй дээр бас нийтдэггүй хөрөнгө оруулалтыг хийлээ. Олон жил ярьсан манай гэр хорооллын иргэдийн ая тухтай орчныг бүрдүүлэхэд одоо манай 7-8 дугаар 6 дугаар багийн иргэдтэй хийхэд уулзалтаар бидэнд олон жил хүсэл тавьж исэн энэ одоо замын асуудлыг бидээ ОДН-д компанитай хамтарч энэ онд одоо хөрөнгө 600 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтаар 1 орчим километр замыг хийж 1.2 км орчим замыг хийж гүйцэтгэж иргэдэд нь хүлээж өгж өглөө. Энэ бол одоо энэ жилийн бас томоохон бүтээн байгуулалтын ажил болсон. Энийг хийснээрээ бид нийтийн тээврийн үйлчлэгийг хүргэхээр ингэж одоо зорилт тавьж ажиллаж байна. Энэ нь бол манай миний одоо засаг даргын мөрийн хөтөлбөрийн үйл ажиллагаанд тусгагдсан нэг юм томоохон хөрөнгө оруулалт. За мөн түүнчлэн бид нэр 2012-аас 16 онд одоо Монгол Улсын засгийн газар гарсан аймаг болгонд одоо 200 айлын амны орон сууц төсөлбөрийн хүрээнд 25 дугаар хороол буюу 251 айлын амны орон сууц хөтөлбөрийг мөрийн хөтөлбөртөө тусгаад аймгийнхаа ерөнхий төлөвлөгөөнд тусгаж байгаа энэ томоохон бүтээн байгуулалтууд иргэд маань идэвхтэй оролцож за энэ айлуудын орчныг дохижуулах хүрээнд энэ жил 200 орчим сая төгрөгөөр 500 гаруй метр ихний одоо замыг үндсэн магистраль шугамын замыг бол тавьж өглөө. Ингэснээрээ тэнд байгаа иргэдийн одоо орчны дохичлтыг бид нэр шийдэж өгж байна. За мөн одоо цаашлаад бид нар энд одоо гэрэлтүүлгийн асуудлуудыг нь бол төслийн хүрээнд гүйцэтгэгч компаниг нь энэ онд одоо багтааж хийж гүйцэтгэх асуудлыг шийдлээ. За бас олон жил яригдж байгаа манай 3 дугаар баг бол хөрсний одоо их суумагтай, ялзмагтай, тийм намагтай орчинд амьдардаг. За хүн машин явахад нэлээд одоо хүндрэлтэй байсан энэ замыг одоо бид нэр 2.7 км замыг өнгөрсөн 4 жилийнхаа одоо хугацаанд одоо хайрган гучлалтай замын суурийг тавьсан байсан. За энийхээ эхний ээлжийн 1.2 км замыг энэ онд одоо гучиж тийм ээ хатуу гучлалтай авцсан болгох. За мөн одоо фризерийн гүүрнээс фризерээс гүүр хүртэл хараагийн гүүр хүртэлх замын гучлалтын асуудал 1 дугаар багийн иргэдийн хүсэлтээр одоо барьцааны гудамжны засварын замын одоо гэр хорооллын доторх замын асуудлууд зэргийг бол энэ онд замын сангийн хөрөнгө болоод орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаараа хийж үздэг. Энэ бүгд энэ бүхэлдээ бол Монгол Ардын намын 2016 онд Монгол Ардын намын хөтөлбөрт гэр хорооллыг хөгжүүлэх тийм ээ. Энэ одоо асуудлууд бол маш хурцаар тавигдаж бид одоо улмаар засаг даргын мөрийн хөтөлбөрт туссан асуудлуудаа ингэж одоо эмхэлж зэгцэлж захаас нь үе шаттай байгаа хөрөнгөндөө одоо зохицуулж ингэж одоо бүтээн байгуулалтын ажлуудыг хийж иргэдэд хүлээлгэж өгсөн одоо ийм он жил өнгөрч байна.
Мөн одоо бидний дараагийн нэг том асуудал бол эрчим хүчний их үүсвэрийн найдвартай байдлыг хангах. Энэ асуудал бол одоо манай Дархан уул аймгийн хэмжээнд маш чухал асуудал байдаг. Өнөөдөр 35 мегаваттын одоо олон жил яригдсан асуудлууд шийдэгдэж өнөөдөр барилга угсралтын ажил нь бол эд явагдаж байна. Ингэснээр 48 мегаваттын одоо суурилагдсан хүчин чадал дээр нэмэх нь одоо 35 мегаваттын одоо нэмэгдснээр Дархан уул аймаг одоо эрчим хүчний одоо хомсдолд орохгүй мөн одоо найдвартай ажиллагаагаа хангасан хоёр дахь их үүсвэрээ бэлдсэн ийм одоо томоохон ажлыг эхлүүлж чадаж байна. Дархны дулааны одоо сүлжээ хувьцаат компани хүрээнд хийгдэж байгаа түрүүний ярьсан Азийн хөгжлийн банкны одоо 43 тэрбум төгрөгийн зээлийн одоо хүрээнд бид бас гүйцэтгэгч байгууллагууд болон тендерийн гүйцэтгэгч байгууллага санхүүжуулагч байгууллагч нартай одоо хамтран ажиллаж тендерээс хэмнэгдсэн 1.2 сая долларыг өнөөдөр Дархан ус сувг хувьцаат компани парк шинжилтийг сайжруулах мөн одоо өргөх носоосуудыг дахин шинжлэх зарим одоо эвдрэлтэй байгаа цэвэр усны шугамуудыг одоо нэмэлтээр шинжлэх буюу зарим одоо гэр хороолууд руу зөөврийн усан хангамжийг одоо багасгах зогсоох тал дээр хотгуудыг холбох ийм ажлуудыг бол 2018 онд төлөвлөөд саналаа ингээд хөргүүлээд явж байна. Мөн одоо гэр хороолын иргэдийн ая тухтай орчныг бүрдүүлэх хүрээнд манай Дархан сэлэнгийн цахилгаан түгээх сүлжээ хувьцаат компани энэ оны одоо 5 дугаар сард 2 дугаар баг буюу ширээ нурууны аслагдсан хороолд байгаа айлууд одоо олон жил цахилгаан эрчим хүчээр хангагдаагүй байсныг бол одоо ажил мэргэжлийн уралдаан зарлаж 5 хоногийн дотор 2.8 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажлыг одоо хийж ингээд Дархан сумынхаа 2 дугаар багийн иргэдийг одоо цахилгаан эрчим хүчээр хангасах ажлыг бол зохион байгуулсан бас энэ онд хийгдсэн томоохон хувийн хвшлийнхны зүгээс хийгдсэн ийм том одоо хөрөнгө оруулалт болсон. Тэгэхээр бас Дархан уул аймаг маань эрүүл хотоор бас 2008 онд шалгарч байсан. За тэгэхээр энтэй холбогдуулаад эрүүл мэндийн чиглэл дээр бас ямар ажлуудыг зохион байгуулав? Иргэдээс ирж байгаа гомдол чирэгдлийн дийлэнх хөв бол энэ эрүүл мэндийн салбартай холбоотой байдаг. 2017 онд бид энэ иргэдээс ирж байгаа энэ асуудлуудыг бол нэлээд зэгцэлж янзалж аймгийнхаа иргэдийн хурал түүний төлөөлөгчд мөн тэргүүлэгчдэд одоо нөхцөл байдлаа зөв ойлгуулж энэ жил бас манай хурлын төлөөлөгч нар энэ эрүүл мэндийн салбарт орон нутгаас чамгүй бүтээн хөрөнгө оруулалтыг хийж өглөө. Үүний нэг бод жишээ бол шилэн эмнэлэг төсөл хөтөлбөр. Энэ бол одоо иргэд маань эмнэлэг дээр очдог, эмчин байхгүй байдаг, очир дараал ихээр үүсдэг. За тэгээд танил тандал хардаг хүмүүсээ урдуур ороод үзчихлээ. За тэгээд одоо ажлынхаа байран дээр үзлэгээ хийхгүй одоо яриа өрнүүлдэг. Нэг хүнд үзэх үйлчилгээнийхээ стандарт цагийг мөрддөггүй. За өдөөс хойш хурал зөвлөгөө ингээд хаагаад үүдэнд нь очирлж байгаа одоо эмнэлгийн үйлчилгээ авч чадахгүй буцчлаа. Хол ойроос ирсэн ахмад настай хүн байна гэдэргээд одоо эмнэлгийн одоо эмчнэртэй шууд холбоотой эмнэлгийн үйлчилгээтэй санал шүүмжлүүд их ирдэг. За энийг одоо бид нэр бас олон талаас нь үзэж харж судлаж эмнэлгийн байгууллагынхаа удирдлагуудтай ярилцаж ер нь бол ухаалаг хотын хүрээнд шилэн эмнэлэг төслийг хэрэгжүүлье гэдэг. За төслийг 2 үе шаттай хэрэгжүүлж өнөөдөр явцсынх нь байдалтай бол манай орлогч дарга цаг тухай бүрд нь очиж үзэж байсан. Өнөөдөр бол албан ёсоор очиж шилийн эмнэлгийн 1 дугаар ээлжийн төсөл хөтөлбөрийг бол бид нээлээ. Энэ удаа ингэж нээснээр түрүүний миний хэлсэн хүлээгдэл нөгөө танил талдаа үйлчилдэг байдал эдгээр бол бүгд арилах. За ухаалаг утастай ийм улсууд иргэд бол утаснасаа одоо захиалгаа өгөөд цагаа аваад ингээ явдаг. За биеэрээ очсон байгаа улсууд бол одоо амбулаторийн хүлээ авах тасаг дээр тасалбараа аваад тэгээ бүртгүүлээд энэ бүртгэл нь одоо эмч дээрээ шууд очсон. Оройн нь одоо дасгийн эрхлэгч нь гэдэг юм уу амбулаторийн эрхлэгч бол эмч тухайн эмч хэдэн хүний захиалга аваад хэдэн үзлэг хийчихв, хэдийн үзлэг хийгээгүй байна уу гэдгээ бол өдөр өдөрт нь одоо эмчийнхаа үйл ажиллагааг дүгнж сэгнэдэг ийм хэлбэр рүү орууллаа. Мөн түүнчлэн бид өнөөдөр бас нэг шинэ төслийн хүрээнд нэг шийдсэн асуудал бол сэхэ амьдруулах дасгаас бусад одоо дасгуудын
төрхийн одоо хүүхдэн төрцөн тэгэл ээж аваад нь орж үзэж харах гал ингээд одоо шууд одоо үүдэн дээр нь тэр хүлээ авахын үүдэн дээр 68 64 инчин телевиз тавиад одоо төрсэн хүүхдүүдийн үзүүлж ээж аав ар гэрийнхэнд нь үзүүлдэг. За мөн одоо тэр дотор явагдаж байгаа эмчилгээ үйлчилгээнүүдийг одоо өвчтөнгийн ар гэрийнхэн үзэж хардаг тийм ээ. Ямар эмчилгээ үйлчилгээ явагдаж байгаа юм. За дараагаар нь одоо эмчилгээнээс холбогдлолтой маргаан үүсгэхэд түүнийг хяндаг хяналтын системийг бас дотор нь төв үндсэн сервер дээр нь байгуулж өгч тухайн одоо өвчтөнд үзүүлсэн эмчилгээ стандарт цагтаа үйлчилгээ хүрсэн үү? Мөн түнчлэн зөв эмчилгээ явагдсан уу гэдгийг ямар нэгэн маргаан үүссэн тохиолдолд одоо хяналтыг оруулахаар сервер дээрээ бичлэг хийдэг ийм одоо тусгай бэлдэж ингэж одоо нэг анхны шатанд 26.3 орчим сая төгрөгөөр төслийн 1-р үе шатыг хэрэгжүүллээ. Өнөөдөр яг хүлээж авсан зүгээр жигдрэлт бол одоохондоо бас наануу цаануу асуудал байна. Хэрэглэгч нар маань бас энэ талаараа бүрэн ойлголт аваагүй. Ингээ 3 өдөр бол одоо маргааш тийм ээ. Нэг эмнэлэг дээрээ нэгдсэн сургалтаа хийгээд нэгдсэн ойлголцол түрээд одоо тэгээ хэвлэл мэдээллийн хэрэгслэр үйлчлүүлэгч нараа өвчтөнгүүддээ ингэж хүргэхээр ажиллаа зохион байгуулж байна. За төслийн 2-р үе шатанд бол бас одоо томоохон чирэгдэл гардаг энэ түргэн тусламжийн үйлчилгээний хүртээмж, чанар, цаг ашиглалт тийм ээ. Энэ талаар бол агц дэвшил гарна. Энэ үйлчилгээнд явж байгаа автомашинууд GPS байрлуулах төв нэгдсэн систем дээр одоо хяналтын системтэй байх. Яг дуудлагаас хойш хэдэн минутанд очисон, ямар үйлчилгээнүүдэд ямар давтамжтай явсан. Энэ одоо парк машин одоо хаана эвдрээ зогссон ч байдаг юм уу? Энэ одоо бүх юмнуудыг бүрэн хяндаг үйлчилгээний ийм хоёр дахь асуудлыг бол 2-р үе шат болгож 30 орчим сая төгрөгөөр ингэж шийдэхээр ингэж ажиллалаа. Дээр нь иргэдийн бас нэг томоохон асуудал бол энэ өрхийн эмнэлгийн үйлчилгээнүүд энэ хүртээмжийг сайжруулах, энэ үйлчилгээг очир дарааллыг бууруулах, мөн одоо өрхийн үйлчилгээг иргэд рүү нь ойртуулж өгөөч гэсэн хүсэлт их байдаг. Манай одоо 6, 7, 8 дугаагийн иргэдүүд үнэхээр холоос очиж өрхийн эмнэлгийн үйлчилгээ авдаг. Нэг байранд байдаг гэснийг бид нэр одоо инх уламжлал эмнэлгийн хуучин барилгыг холбогдох хуулийн хүрээнд тодтолтон аваад тэнд одоо госгоот эмнэлгийн салбарыг байгуулж хүлээлгэж өглөө. Энд одоо 6, 7, 8 дугаагийн иргэд тэнд үйлчилгээ авснараа одоо түрүүний чирэгдлүүд арилна. Энэ дээр бол одоо бид нэр 200 гаруй сая төгрөгийн хөрөнгө оруулалтыг хийж, дээр нь манай госгоотын эмнэлгийн хамт олон өөрсдөө бас нэлээд чармаалттай ажиллаж сайхан эмнэлгийг одоо хамтдаа бий болгож одоо үйлчилгээнүүд ингэж игдэрж байна. За мөн одоо дараагийн нэг асуудал бол 15 дугаарыг маань хамгийн их хүн ам оршин суудаг ийм баг 8000 гаруй хүнтэй ийм томоохон одоо баг дээр медстоп эмнэлгийн салбар эмнэлгийг өргөх ажлыг орон нутгийн хөгжлийн сангийн хөрөнгө оруулалтаар барилгын асуудлыг шийдээд дархан сумын орон нутгийн хөгжлийн сангаар доторх тоног төхөөрөмжүүдийг нэмэлтээр шинжилж за тэнд ажиллах эмчийн тоог нэмэгдүүлэх замаар 15 дугаар баг дээр бол өргөтгөлийн ажлыг хийж ард иргэдэд нь хүлээлгэж өглөө. Тэгэхээр энэ жил бол боловсролын салбарт бол маш олон амжилтуудыг бол гаргасан байгаа. Тэгэхээр үүнтэй холбогдуулаад бас ямар ажлууд хөрөнгө оруулалтын ажлуудаас гадна өөр ямар ажлуудыг бас хийвэ? Ер нь боловсролын салбарт амжилт гаргана гэдэг бол урт удаан хугацааны бодлого зөв, аргачлал зөв. За тэгээд тэнд ажиллаж байгаа удирдлагын тогтвортой байдлууд, за тэгээд шинэ техник технологиг нэвтрүүлэх тийм ээ. Ингээд хамтын зөвхөн багш нарын сургууль хүмүүжүүлэгчдийн зорилго биш. Энэ бол аймаг, орон нутаг, эцэг их аж ахуй нэгж байгуулах, сургууль, хамт олон багш бүх нийтийн үйлс одоо зорилго нэгдэж энэ боловсролын салбар өөрөө доктортой, өсөлттэй амжилт үзүүлдэг ийм салбар л да. Тэгэхээр 2016-аас 17 онд манай ерөнхий боловсролын сургуулийн төгсөгчдийн одоо 1000 гаруй хүүхдээс чамгүй амжилтууд үзүүллээ. Улсын хэмжээнд одоо ерөнхий шалгалтын 800 оноо одоо 10 гаруй хүүхдүүд үзүүлсэн бол улсын дунд хэмжээнд бол 2 дугаар байранд орсон ийм одоо үзүүлэлтийг гаргасан байгаа. Хүүхэд 5 тухтай орчинд стандарт шаардлага хангасан одоо програм хичээлийг үзэх ёстой. Тэгээд түүнийг одоо мэрэгчлсэн багш нар зааж сургах ёстой. Энэ утгаараа бид нар бас багш нарыг давтан сургах ажлыг энэ онд орон нутгийнхаа хэмжээнд боловсролын байгууллагатайгаа хамтраад туршиж үзлээ. Дархан уул аймагаас гарсан одоо
мэрэгжил арга зүйн хувьд шалгарсан олон 10 сайн багш нар байна. За манай Бат тогтох багш, тийм ээ, Баяр тогтох багш, Амгалан багш. За ингээд эднэрээр ахлуулсан бусад химийн бөгөөд монгол хэлний, гадаад хэлний ийм багш нараар ахлуулсан ийм зөвлөхийн баг байгуулж бид нар шарын гол сумд энэ жил туршиж үзлээ. Тэнд байгаа ерөнхий улс хурлын 2 дугаар сургууль, 6 дугаар сургуулийн багш нарыг хагас сайн бүтэн сайнны өдрүүдэд 5 тон сургалт өгч улмаар 12 дугаар ангийн төгсөгчдийг нь тусад нь авч гүнзгийрүүлсэн сургалтуудыг явуулж, тийм ээ, ингэж одоо үр дүнгийн тусад нь авч үзэхэд энд одоо өндөр амжилтууд гарлаа. Тэ энийг одоо дахиад энэ жилээс эхлээд хонгор орхон сумын хүүхдүүд цаашлаад алслагдсан гэр хорооллын хүүхдүүдийн боловсрол багш нарын чадварыг сайжруулах ийм одоо бүр тусгай хөтөлбөр болгож энэ эхлүүлэхээр ингээд бэлтгэл ажлууд нь хангагдаад явж байна. Ер нь бол манай аймаг энэ жил боловсролын төвшнгөөрөө ерөнхий боловсролын сургууль төгсөгчдийнхээ төвшнгөөр бол улсын хэмжээнд 3 дугаар байранд орлоо. Цаашдаа бид нар бол энийг ахиулах ёстой. Хувийн хөвчтийн сургуулиас хятад хэлний цайхан сургууль одоо өөрийн гэсэн байртай бол засварынхаа үйл ажиллагааг эхлүүлээд ингээд явж байна. Хувийн хөвчтийн боловсролын салбарт оруулж байгаа хувь нэмрийг бол анхааралтай бөгөөд үйл ажиллагааг нь бол иж бүрэн дэмжих ёстой. Энэ хувийн хөвчлийнхний энэ хөрөнгө оруулалтыг бол аймаг бол бодлогоор дэмжиж ингэж ажиллаж байгаа. Энэний үр дүнд одоо энэ ачааны хүндийг бол бас хувийн хөвчлийнхэн маань ингэж өөрч дэмжиж ингэж явж байна. Одоо хотын баярыгаас өмнөхөн, тийм ээ, өнөөдрөөс өмнөхөн манай оюуны ирээдүйд зохицлбор улсын тэргүүний сургууль болж дахин бол аймгийн боловсролын салбарын нэр хүндийг одоо Монгол улсад өндөр төрөглөө. Манай одоо төгсөгчдөөс, манай одоо багш нараас оюуны ирээдүйд зохицлборынхан бол хамгийн өндөр амжилтыг доктортой үзүүлж байгаа одоо лаборатори сургууль. Тэгэхээр энэ сургуулийн одоо үйл ажиллагаа доктортой байна. Энэ сургуулийн одоо сургалт хүмүүжлийн арга барил одоо идэвхтэй ингэж явагдана гэдэг бол хэдийгээр тэр сургуулийн хамт олонний амжилт юм шиг боловч нийтдээ дарханчуудын дархны боловсролын салбарын одоо нэр нүрийг гаргаж байгаа учраас энэ одоо сайхан баярын өдөр энэ хамт олонд бас баярлсан талархснаа илэрхийлэх нь зүйтэй. Тэгэхээр энэ жил бид нэр 220 сая төгрөгийн засварын ажлыг яамнаас авчирч 1 дугаар сургуулийн гадна шугам засварын ажил, за мөн одоо биеийн тамирын заалны засварын ажил, оюуны ирээдүйд зохицлборын байрны дээврийн асуудал, за шарын гол сумын шаазгатын цэцэрлэгийн тэр өргөтгөлийн асуудлуудыг хийж одоо 2 ангийг 100 гаруй сая төгрөгийн барилгын засварын ажлыг хийлээ. Мөн одоо мэрэгжил үйлдвэрлэлийн сургалтын төвийн сан техникийн засварын ажлын гэрээнд одоогоос эдгээр хоногийн өмнө Япон улсын элчин сайттай гэрээнд гарын үсэг зурж хөрөнгө оруулалтын асуудлыг нь шийдэж засварын ажлыг ингээд эхлүүлэхээр боллоо. Цаашлаад бид нар 2018 онд инэрл зохицлбор шарын гол сумын 6 дугаар сургуулиудын засварын ажлуудыг одоо эхлүүлэхээр Япон улсын элчин сайдад санал тавьж улмаар газар дээр нь очиж үзүүлж ингэж хамтарч ажилласан байна. Шарын гол сумын 150 хүүхдийн дотор байрны ажлыг энэ жил улсын комисс хүлээж аваад одоо ингээд хүүхдүүдэд хүлээж авахд бэлэн болж байна. Мөн одоо бид нар бас энэ боловсролын салбарт, нийгмийн хөгжлийн салбарт энэ жил аймгийнхаа иргэдийн төлөөлөгчдийн хурлынхаа төлөөлөгч нарт яаж зөвхөн иргэдээ сонсох биш, иргэдтэйгээ хамтарч ажиллая гэдэг асуудлыг тавьж хурлын одоо төлөөлөгчдөд бүрэн дэмжиж 280 гаруй сая төгрөгийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлэхээр явлаа. Үүний одоо 25 төсөл арга хэмжээ 100 гаруй сая төгрөгийг бол бид нар нийгмийн салбарт, боловсролын салбарт бас төсөл хөтөлбөр хэрэгжүүлэх замаар одоо хөрөнгө оруулалтыг хийлээ. Энд манай сургуулиудын удирдлагууд, цэцэрлэгийн удирдлагууд маш идэвхтэй оролцож 1 дугаар сургууль маань сургалтын арга зүйгээ сайжруулах, сургалтын номын сандаа баяжилт хийх ажлуудыг зохион байгууллаа. Салхитын цэцэрлэгийн хамт олон хүүхдийнхаа тоглоом наадган 2.5 сая төгрөгийн хөрөнгө оруулалт авсан. За мөн одоо үндэсний спортыг хөгжүүлэх, сурын спортыг орон нутагт хөгжүүлэх хүрээнд одоо Тархан аймагт ном сум оруулдаг иргэдтэй бид төсөл хөтөлбөрийн дэмжиж хөдөөгийн сургуулиуд 1 дугаар сургуулийн хамт олонд ном сумыг одоо хүлээлгэж өгч энэ үндэсний спортыг дагнаж хөгжүүлэх тал дээр төсөл хөтөлбөрүүдийг дэмжсэн байх жишээний. За бусад одоо 9 дугаар сургууль болон жигүүр зохицлбор сургуулиуд бол энэ төсөл хөтөлбөрүүдэд амжилттай оролцож материалын баялаг баазаа бэхжүүлэх, сургалтынхаа тоног төхөөрөмжүүдийг сайжруулах тал дээр нэлээд агцтай ажилласан. Жишээлбэл одоо манай хонгор сумын
14 дугаар сургууль техник хөтөлбөрийн кабинет болон хоол үйлдвэрлэлийн кабинетийн тоног төхөөрөмжийг шинжлэх энэ тал дээр төсөл хөтөлбөр нь дэмжигдэж ингээ боловсролын салбар бол бас орон нутаг тулгамдаад байгаа бага хэмжээний одоо сургуулийн орчныг бүрдүүлэх тал дээр төсөл хөтөлбөр замаар энэ боловсролын салбар руугаа хөрөнгө оруулалтуудыг хийсэн бол үр дүнтэй ийм арга хэмжээнүүд боллоо. Төсөл хөтөлбөртэй холбогдуулаад үйлдвэрлэл дэд бүтцийн чиглэлээр ямар төсөл хөтөлбөрүүд одоо иргэд маань хувийн хөвшлийнхэн оролцоо. Үндсэндээ 2016-аас 17 онд улс орны эдийн засаг бас нэг тааламжтай биш. Нилээд аж ахуй нэгж бас нилээд хүндрэлтэй байлаа. Тийм учраас иргэн өрхийн үйлдвэрлэгч нарыг ажлын байраа хадгалж үлдэх, за жижиг үйлдвэрлэгч нарыг ажил орлоготой байлгах, тийм ээ. Тэдний хийсэн бүтээгдэхүүнүүд, тэдний хийсэн үйлдвэрлэлүүдийг нийгэмд одоо зөв шингээх үүднээс үйлдвэрлэл тал руу нь одоо нилээдгүй хөрөнгө мөнгөний бол саяны төсөл хөтөлбөрийн арга хэмжээ байлаа. 15 дугаар багийн иргэд одоо өөрсдийнхөө баг дээр одоо дахианы үйлдвэрлэлийг явуулж тэндээс гарсан одоо бүтээгдэхүүн өндөрлөгч дахиануудыг өрдүүлж айл өрхүүдэд өгөх ажлыг зохион байгууллаа. Манай 1 дугаар багийн иргэн орчныхаа догчлтын асуудлуудыг энэ төсөл хөтөлбөрөөс авч одоо хэрэгжүүллээ. Уг төсөл хөтөлбөр хэрэгжснээр зөвхөн ингээл төрийн байгууллагууд хийдэг, тендерийн байгууллагууд хийгээл тэгээд тэрний нөгөө арчлал хамгаалалт, тэгээд үйл ойлголцол бий болдог энэ нөхцөл байдал шүү. Өөрсдөө иргэд оролцоод хамтраад бүтээгээд хийцэн юм бол илүү сайн хадгалдаг, хамгаалдаг. За мөн одоо дараагийнх нь бусд нь бол одоо хамтарч ажиллах ийм нийгмийн сэтгэл зүг төрүүлдэг учраас энэ удаагийн төсөл эдийн засгийн ач холбогдлоос илүүтэйгээр бас тийм нийгэмд хамт олонцох, за тэгээ энэ бүтээн байгуулалтанд иргэний одоо сэтгэлгээ гар бие оролцохыг төлөвшүүлсэн ийм одоо арга хэмжээнүүд боллоо. Тэгэхээр нийт аж ахуй үйлчлэгээний газарт бол энэ жил маш олон бүтээн хөрөнгө оруулалтын ажлууд бол хийгдсэн байгаа. Тухайлан олон үйлдэлт автомашинтай болсон гэдэг ч юм уу. Ерөнхийдөө бас энэ чиглэл рүү урагшлуулах уу? Тэгэхээр нийт аж ахуй үйлчлэгээнд бид нэр оны эхэнд дархан сумын одоо бидний хойд шин зам ашиглалтантай холбоотой 20 гаруй хүний орон тоог нэмж баталж цалингийн сантай нөхсөн. Тэгэхээр эдийн засаг өнөөдөр ийм хүнд байгаа үед одоо хүний хүчин зүйлээр ажиллах биш, техник технологиг ашиглах нь зүйтэй гэдэг үднээс энэ удаа бол олон 5 үйлдэлт автомашины тендер зарлаж Оросын албаны улсын МАЗ автомашиныг авч нийлүүллээ. Энэ нь хотын доторх ногоон байгууламжийг услах, за мөн одоо зам цэвэрлэгээний асуудлуудыг иж бүрэн шийдвэрлэх, за өвөл халтаргаа гулгаатай байгаа үед нөгөө давс хайргаа хүний хүчин зүйлийг одоо багасгаж өөрсдөө цацах гэх мэтлэр одоо ийм 5 үйлдэлийг энэ автомашиныг авчирч бид нэр үзэж байна. Энэ бол одоо үнэхээр зөв зүйтэй ажил болсон. Дээр нь манай энэ мэргэжлийн байгууллагын сүүлийн жилүүд их санаачлагтай ажиллаж одоо та нөхдүүд энэ зун харсан байх тийм ээ, өнгөрсөн жил харсан байх. Энэ хотын доторх зуны улиралд хотын өнгө үзэмжийг сайжруулах, нэг нас дургамлуудыг тарьж одоо 100 хотын өнгө үзэмжийг нэмэгдүүлэх тал дээр маш их бага зардлаар нэлээд бүтээлч ажлуудыг хийж ингээд сурж ийн л да. Тэгээ өөрсдөө хүлэмж байхгүй учраас хүний хүлэмжийн түрээсээр ажилуулдаг. Уг түрээсийн хүлэмжийн талбай бага. Тийм учраас нийтийн эзэмшлийн талбай дээрх энэ цэцэг ногоогоо бүрэн гүйцэд тарьж чаддгүй. Ийм учраас бид нар энэ жил одоо 70 орчим сая төгрөгөөр өөрсдийнх нь эзэмшлийн ургамал энэ одоо талбай дээр нь өвлийн хүлэмж барих асуудлыг нь манай иргэдийн хурлаас дэмжиж, төлөөлөгч нар дэмжиж, за энд одоо ингээд 70 гаруй сая төгрөгөөр өөрийн усан хангамжтай, худагтай, дээр нь одоо зуухтай ийм орчин үеийн шийдэл бүхий Монголынхаа нөхцөл тохирсон ийм хүлэмжийг барьж өгж ийн л да. Ингэснээрээ бид нар дараа жил бол нийтийн эзэмшлийн талбай дээр гарах цэцгийг бол тоог эрс нэмэгдүүлнэ. Би одоо буруу санааг бол 300 гаруй мянган цэцгийг гаргаж энэ нийтийн эзэмшлийн талбайд цэцэгжүүлэх ажлыг хийхээр ингэж ажил зохион байгуулсан. Энийг манаас үр дүн гарна гэж итгэж найдаж байгаа. Мөн нийтийн аж ахуй үйлчлэгээ энэ жил одоо томоохон ажил бол жил болгон биднэрт яригддаг. Мөн одоо эрүүл хотын нэлээд тулгамдсан асуудал болох энэ шарилжны асуудал, хог хаягдлын асуудал гэж байдаг хотын хүрээнд тийм ээ. Энэ шарилжны асуудлыг бол чамгүй ажил зохион байгууллаа. Бид 9.9 сая төгрөг шийдэж өгч хадуур, за хорд болоод бусад багаж тоног төхөөрөмжөөр хангаж нийт эзэмгүй 131 га хотын доторх талбайг энэ удаа бол
шарилжнаас нь устгала хавар дахиад үргэлжлүүлнэ. Энэ бол одоо энэ онд хийсэн томоохон ажлаа зүгээр бүгдөө сайн болоогүй, сайхан болоогүй гэлээ гэхдээ бол үр дүнд хүрсэн. За дээр нь манай хөдөлмөр халамж үйлчилгээний хилцээс хөдөлмөр эрхлэлтийг дэмжих түр ажлын байранд олгодог санхүүжилтүүдийг бид нар дархан сумтайгаа нийтийн аж ахуй үйлчилгээтэй авч энэ ажилгүй иргэдэд ажлын байраар түр ажлын байраар хангах хүрээнд чамгүй ажлуудыг хийж энэ шарилжнуудыг бол хадах. За тэгээд олон хүн ам суурьсан газар бол хор цацаж болохгүй учраас устгах ажлуудыг хийлээ. Энэ мэтлэн одоо нийтийн аж ахуй үйлчилгээр бол хөрөнгө оруулалтуудын асуудлуудыг хийж үздэг лээ. Ер нь зүгээр цаашид бид бол нийтийн аж ахуй үйлчилгээнд энэ хог тээврийн автомашин маань үнэхээр хуучирч байна. Одоо энэ хэд маань бол одоо өөрөө шахдаг зориултын автомашины парк ашиглалт бол дундаж төвшөндөө хүрэхгүй байна. 2013-14 онуудад авсан Оросын холбооны улсад үйлдвэрлэгдсэн зээл 355 гэдэг баха. Одоо энэ сонсмол автомашинаар л үндсэндээ гэр хорооллын хогуудаа татаж зайлуулж байна. Энэ өөрөө одоо хуучирсан өртөг өндөртэй байгаа учраас бас энэ байгууллага цаашид бол зоригтойхон парк шинжилтийн асуудлуудыг одоо орон нутгийн төсвөөс зайлшгүй хийх шаардлага байгаа. Мөн бид нар гадаад харилцааныхаа хүрээнд Бучон хотын удирдлагуудад манай дархан сумын иргэдийн гурал засаг даргын тамгын газар нийтийн аж ахуй үйлчилгээний газраас бол Солонгос улсад үйлдвэрлэгдсэн одоо паркийн ашиглалтын хувьд дахин засвар үйлчилгээ хийгээд ашиглаж болох автомашинуудыг нийлүүлэх талаар хүсэлтэд уламжилсан. Энэ асуудал одоо бодит баялаа олох юм бол 2018 оноос хуучин автомашинаар бол бас парк шинжилтийг нь хийгээд явах ийм ажлыг бол санал болгон ажиллаж байгаа. Ерөнхийдөө Дархан хотынхоо иргэдийг ажилтай, орлоготой байлгах тал дээр өнгөрсөн нэг жилийн хугацаанд яг ямар ажлыг зохион байгуулваа? Хичнээн иргэд манаас төр болон байнгын ажлын байртай болов. Хөдөлмөр халамж үйлчилгээний газраас бол албан ёсны одоо мэдээллүүдийг орон нутгийн хэвлэл мэдээллийн хэрэгслээр тавьсан. Энэ онд бид нэр хөдөлмөр эрхлэлтийг дэмжих одоо 10 төрлийн сан байдаг. Эннийхээ хүрээнд нийтдээ 790 орчим төр бөгөөд бүр ажил байнгын ажлын байрыг бол гаргасан байгаа. Энийгээ бол одоо хэвлэл мэдээллийн хэрэгслэр сая иргэдэд тайлангаа тавихта бүрэн ихээр нь бол ард иргэдэд тайлгнасаа. Төрийн зүгээс өнөөдөр бол төр ажлын байр, за залуу малчдыг дэмжих, залуу гэр бүлийг дэмжих тийм ээ, хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг дэмжих, за 40-оос дээш насны тungуудад хандсан ажлын байрыг нэмэгдүүлэх зэрэг урт болон богино хугацааны зээл тусламж хөтөлбөрөөр бол одоо төр бол орон нутагта бодлогоор ийм ажлын байрыг болж дээр нь манай хувийн хөвчлийнхэн үндсэндээ бол бас ажлын байруудыг нэмэгдүүлэхээр бас нэлээдгүй ажлыг зохион байгуулж ингэж ажилласан байгаа. Ер нь бол манай аймгийн хэмжээнд 3800-аад орчим хувийн аж ахуй нэгж байгууллагууд байгаа. Үүний 56.7% буюу одоо 1700 орчим аж ахуй нэгж байгууллага нь бол үйл ажиллагаагаа явуулж байна гэсэн ийм 8 дугаар сарын байдлаар бол ийм статистик тоо мэдээ байгаа. Энэ одоо ажлын байрыг хадгалах, иргэдийг ажлын байртай болгоход бол тэгэхээр хувийн хөвчтийнхний оруулж байгаа хувь нэмэр бол дамгаа байгаа. Зөвхөн эдийн засгийн нөхцөл байдлаас шалтгаалаад ажлын байрыг нэмэгдүүлэхгүй тийм ээ. За хөдөлмөрийн хөлсний үнэлэмжийг нэмэгдүүлж чадахгүй зэрэг нөхцөл байдал бол өнөөдөр бол тулгамдсан асуудал байсаар байна. Тэгэхээр Дархан аймгийн төсвийн орлогын гүйцэтгэл маань ер нь ямар хөө байна? Тэгэхээр 2017 оны орон нутгийн бөгөөд улсын төсөв бол үндсэндээ давж биелж байгаа. За орон нутгийн төсвийн орлогын бүрдүүлэлт бол нэг 400 орчим сая төгрөгөөр бол тасарч байна. Гэхдээ энэ бол оны төгсгөл рүүгээ бол бид нэр төсвийн орлогынхаа бол хийж бүрдүүлж энэ онд төлөвлөсөн ажлуудаа гүйцэтгэж улмаар гүйцэтгэлийн одоо санхүүжилтийг бүрэн хийгээд явах ийм одоо болцоо боломжууд байна. Ер нь зөвхөн эдийн засгийн чадвархын хувьд ингээд аваад үзэх юм бол энэ жил манай иргэдийн хадгаламж өссөн 27.6 тэрбум 27.6% буюу одоо 157.7 тэрбум төгрөгт хүрж ингэж өссөн байна. За одоо банкнуудаас авсан энэ статистик мэдээгээр үзэх юм бол зээлийн хэмжээ 227 сая. Үүнээс одоо чанаргүй зээлийн хэмжээ бол 8.6 тэрбум төгрөгт хүрсэн гэсэн ийм одоо эдийн засгийн статистик тоо мэдээлүүд гарсан байгаамаа.
Тэгэхээр энэ иргэдийн мөнгөн хадгаламж одоо өсөж ийн гэдэг бол иргэд одоо өнөөдөр мөнгө тийм ээ эдийн засгаа одоо зөв өрхийн үйлдвэрлэл өрхийнхөө эдийн засгийг одоо зөв удирдах энэ одоо хадгаламжуудыг бий болгож ийн гэдэг бол цаашдаа энэ өөрөө хэдийгээр иргэдийн хадгаламж боловч энэ бол аймгийнхаа хэмжээнд эдийн засгийн чадвархын ерөнхий индексийг одоо үзүүлэхэд бол манай аймгийн хэмжээнд бол эдийн засгийн айхтар тийм одоо савлт уналт бол байхгүй ингээд явж байгаа нь бол харагдаж байгаа. Төсвийн орлогын бүрдүүлэлт одоо хэвийн байж иж халамжийн сангуудаар бид нар тавьж байгаа үйлчилгээнүүдээ оны сарын эхний 10 хоног дотор бид одоо нийгмийн даатгал өгөөд халамжийн үйлчилгээнийхээ бүх санхүүжилтүүдийг бол бүрэн өгч явж байна. Өнөөдрийн байдлаар бид 2017 онд орон нутгийн хөгжлийн сан болон орон нутгийн төсвийн орлогоос төсвөөр хийгдэж байгаа ажлуудыг бол иж өрөн одоо ямар нэгэн саадлахгүйгээр санхүүжуулаад ингээ явж байна. Тэгэхээр өнгөрсөн 1 жилийн хугацаанд гадаад харилцааны чиглэлээр ямар ажлуудыг хийв? Ямар улс орнуудтай ах トゥ угийн харилцаагаа бас сэргээв хамтарч ажиллахаар болов тий? Бүгд намд хятад улсын Ухаа хоттой бол санамжчид гарын үсэг зурсан. За сая айлчлал хийгдсэн манай талаас. За мөн одоо манай талын урилгаар гэхээр Ухаа хотын дарга Боловсролын газрынхаа даргатай, эрүүл мэндийн газрын даргатайгаа ирж манай нөхцөл байдалтай газар дээр нь танилцлаа. Харилцсан одоо гэрээнд гарын өвсөг зурах ажлыг 12 дугаар сард гэтээ Ухаа хоттой хамтарч ажиллана. Боловсрол, эрүүл мэндийн салбар дотроо боловсон хүчнийг дахин сургах, түүн дотроо одоо уламжлалт тэмдэлгийн талаар, сувилхуун талаар бол илүү төлхөө хамтарч ажиллахаар ингэж одоо тохирцгоосон байгаа. Мөн түүнчлэн соёл урлагийн талаар хамтарч ажиллах. Манай залуучууд театрын одоо тоглолтуудыг тэднийх рүү гаргах асуудал. За тэгээ хотын тогтчлт, бүтээн байгуулалтын асуудлууд, за эрүүл мэндийн салбарын хөрөнгө оруулалтын асуудлууд, түүн дотроо 50 ортой эмнэлгийн барилга байгууламжийг барихад одоо тэдний талаас хөрөнгө оруулалт хийх. Мөн одоо дараа жилийн нэг томоохон бүтээн байгуулалт барихаар төлөвлөгдөж байгаа одоо миний Монгол зах төлбөр дотор хүүхэд залуучуудын соёл амралтын хүрээлэнд хөрөнгө оруулалтыг хийх асуудлыг дэмжих тал дээр хотын дарга өөрөө газар дээр нь очиж ингэж үзсэн. Энэ асуудлуудаа гэрээнд тусгахаар талууд тохирсон. Ингэж одоо гадаадын хөрөнгө оруулалтуудыг татаж, за мөн одоо соёлын хүрээнд хамтран ажиллахаар болсон байгаа. Мөн энэ онд Улаанбаатар хот, Дархан хот хоёрын хооронд ах トゥ хотын гэрээнд гарын үсэг зурсны 50 жилийн ойг хүрээнд бид бас 2 удаагийн уулзалт хийж 2018-7 оны 11 дугаар сард Улаанбаатар хотын эдийн засаг нийгэм соёлын өдрүүдийг Дархан аймагт зохион байгуулах улмаар хамтарсан одоо соёл урлагийн өдрүүдэд Улаанбаатар хот, Эрдэнэт хотуудад тавих ийм одоо томоохон ажлуудыг хийж талуу санал солилцсон ийм ажлууд явагдсан. За одоо зөвхөн одоо бид нэр хотуудын хоорондын хүрээнд биш, энэ олон улсын төсөл хөтөлбөрийн хүрээнд бүгдээр нь Турк улсын засгийн газрын ТК хөтөлбөртэй хамтарч ажиллаж хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийн ангийг одоо ээж бүрэн тогтчуулах, цаашдаа энэ 7 дугаар цэцэрлэгтэй хамтын ажиллагааг өрнүүлэх тал дээр одоо харилцан ойлголцсон ийм асуудлууд яригдлаа. Мөн бүгд найрамдах Америкийн нэгдсэн улсын элчин сайдын амтай холбогдож энэ Америк руу бүгд найрамдах Япон улс руу ажиллах хүч гаргах асуудлууд яригдсан. Мөн одоо Америкийн нэгдсэн улсын соёлын төвийг Дархан аймагт байгуулж улмарын Америкийн одоо соёлын төвөөр дамжуулж хэлний боловсролуудыг сайжруулах, энэ төрийн албан хаагчдын хэлний боловсролыг одоо давтан сургах, газар дээр нь мэрэгшүүлэх зэрэг энэ тал дээр одоо төсөл хөтөлбөрүүдийг санаачилж ингэж одоо ажиллалаа. Бүгэн сүүлд одоо бүгд найрамдах Солонгос улсын Кёнгэ аймагтаа байгуулсан одоо сүүлийн жилүүдийн хэрчмтэй явж байгаа хөгжлийн хүрээнд бид онцгой байдлын байгууллагатай одоо гал унтраах орчин үеийн одоо 2 автомашиныг авчирж нийлүүлж одоо энэ хотынхон иргэдийн аюулгүй осол үеийн үед ажиллах өндөржилтийн автомашинуудаар парк шинжилтийн асуудлыг хийсэн. Энэ одоо 12 дугаар сард баян ондоо багтаагаад мөн одоо төргөн тусламжийн парк шинжилтийн хүрээнд 2 автомашиныг авчирч дахиж одоо энэ нийлүүлэхээр ингэж гэрээнд гарын үсэг зурж тохирсон байгаа. Түрүүн би бас яриандаа хэлсэн. Бүчаан хоттой манай Дархан сумынхан хамтарч нийтийн эзэмшил одоо хогны автомашиныг одоо
нэмэгдүүлэх энэ болцоо боломжуудыг судалж ажиллаж байна. Ер нь өнгөрсөн 1 жилийн хугацаанд Тархуул аймагаас маань хичнээн гавьяатууд түрэн гарваа. Тэгэхээр ер нь 2016-аас 17 оны хэмжээнд дарханчууд бид нар бас чамгүй амжилтыг үзүүлсэн байна. Хотынхаа баярын өмнө бид бас энэ гаргасан амжилтаа төвөрлөж үзлээ. Тэгэхээр Монгол улсын аж үйлдвэрийн гавьяач ажилтны цолоор 3 хүн шагнагдсан байна. Дарханы одоо цахилгаан станцын одоо ерөнхий инженер Тояхан ах маань одоо Монгол улсын аж үйлдвэрийн гавьяач ажилтны цол авч одоо дарханчуудыг баярлуулсан байна. Мөн одоо энэ станцын дараагаар ажиллаж байсан давааж уугаа маань гавьяач цолоор шагнагдсан. За мөн төмөрлөгийн үйлдвэрийн ерөнхий технологич Дархан сумын иргэн Цэрэн Надмид байгаа бас мөн одоо аж үйлдвэрийн гавьяат болж ингэж одоо манай дарханчуудын нэр алдартай тийм ээ бахархан дуурайх хүмүүсийн игнийг одоо нэмэгдүүлсэн 3-3 одоо гавьяат төрсөн гэдэг бол бас дарханчууд бидний энэ 1 жилийн хугацаанд бүтээсэн бас бахарх ийм асуудал боллоо. Сая одоо хотын маань баярын өмнөхөн манай гал унтраахангийн тасгийн дарга ахлах цэцлэгч Монгол улсын хөдөлмөрийн баатар одоо очир утгаан хөө тийм ээ бат сайхан дэлхийн аврах шалгаруулах одоо тэмцээнд амжилттай оролцож Монгол улсын рекордыг тогтоож энэ өөрийнхөө гал ийм техникийн спортоор дэлхийн аврагаас хүрэл медаль авч улмаар энэ амжилтыг нь Монгол улсад гарсан анхны амжилт тийм ээ. Тэгээд өөрийнх нь хийж байгаа энэ бол дандаа хүний амийг авирж идэг, амь насын дээсэн дөрөөн дээр явж идэг энэ спортыг сонгож, энэ хүнд одоо хөдөлмөрийг сонгож, тэгээ ийм сайхан багтан амжилт гаргасныг дарханчууд бид нэр одоо үнэлж өнөөдөр хотынхаа баярын өдөр одоо дархныхаа хүндэт тэмдэгт тэмдэглэж алдаршуулж энэ алдрыг одоо мөнгөчүүллээ. Энэ бол одоо бас их сайхан үйл явдал болж энэ одоо хүний төлөө тангараг ургийнхаа төлөө үнчээр явдаг халуун амиа бүлээн цусаа одоо ар гэрээ орхиж ингэж зүтгэдэг улсуудын хөдөлмөрийг одоо тархалсанд дарханчууд өнөөдөр тэр арга хэмжээнд оролцсон олон зуун хүн бол сэтгэл хангалуун ийм сайхан үйл явдал боллоо. Мөн хотын маань баярын өмнө манай Дархан сумын иргэн 3 одоо ихэр хүүхэд гаргаж мөн Дархан хотынхаа хүндэт тэмдэгт тэмдэглэх үйл явдлууд боллоо. Энэ жил одоо манай Дархан уул аймгийн хэмжээнд бид улсын аврах шалгаруулах 6 удаагийн тэмцээнийг авч амжилттай зохион байгууллаа. Хамгийн сүүлд бид Ахмадын тийм ээ явган аяллаа улсын аврах шалгаруулах тэмцээнийг авч зохион байгууллаа. Одоо энэ хотын баярынхаа дараа 11 дугаар сард уламжлал болсон залуучуудын үндэсний бүхийн улсын аврах шалгаруулах тэмцээнээ авч зохион байгуулахаар ингээд манай Батлав дарга маань ажиллаа зохион байгуулж байна. Энэ бол одоо ингээд 7 дахь удаа. Тэгэхээр 1 жилд бид нар 7 удаагийн улсын аврах шалгаруулах тэмцээн авч зохион байгуулна гэдэг бол нөгөө ухаалаг, нөгөө эрүүл Дархан хот тийм ээ. За дээр нь энэ их спорт өндөр хөгжиж байгаа энэ үед энэ спортоор хүмүүжих хүүхэд залуучууд ийн одоо тоог нэмэгдүүлэх, тэдний л одоо бахархан дуурайх тийм ээ. Тэр нь одоо ийм нөхцөл байдлыг зүгээр нэг хүний түүх намтрыг уншаад өнгөрөх биш. Яг өөрсдөө ирж үзэж энэ зааланда сууж энэ одоо спортын сайхныг энэ ах эгч нарынхаа түүн дотор энэ дарханчуудынхаа гаргаж байгаа амжилтыг одоо дархных нь хүүхдүүд нь хойч ирээдүйн үзнэ гэдэг бол бас айгуу тийм чухал соёл хүмүүжлийн бахархлын одоо тэгээ хүний өөрсдийнхөө ирээдүйн амьдралдаа тавих зорилгын хувьд бол их ач холбогдолтой ийм уралдаан эдгээр нэг спортын нэг төрлийн авраг болж байгаа юм шиг байна. Цаанаа бол нийгэмд үзүүлэх ажил өндрөө гэж ингэж үздэг учраас би хаанаа бол дэмжиж байна. За манай хүүхдүүд Вьетнамын нийслэл Ханой хотод болсон Аз ТV-ийн одоо нийтийн бүжгийн авраг шалгаруулах тэмцээнд алтан медаль авлаа. За манай баг тамирчид жудо бүхийн төрлөөр хаа одоо Өөрхангай аймагт алтан медаль авлаа. Сая хамгийн сүүлд одоогоос 2-3 хоногийн өмнө Дархан уул аймгийн хөнгөн атлетикийн шигшээ баг Дорнод аймгийн тийм ээ Чавэлсэн хотод очиж хөнгөн атлетикийн олон төрөлтийн тэмцээнүүдэд оруулж алтан медалийг одоо бараг би буруу санааг бол 35 хүүхэд бараг 30 авлаа гэсэн баг. Монголын хамгийн хурдан гүйгч хүүхдүүд сүүлийн 3-4 жил одоо Дархан уул аймгаас түүн дотор бүр 4 дугаар сургуулиас Гамбол багшийн маань одоо хичээлүүлдэг
энэ секторт гуулангаас тогтмол одоо амжилттайгаар явж байна. Одоо энэ дотроос төлөөлөөд Аз тивийн аврах шалгаруулах тэмцээнд манай Тархан уул аймгийн одоо хүүхд Азийн аврах шалгаруулах тэмцээнд оролцохоор ингэж боллоо. Мөн чөлөөт бүхийн дэлхийн аврах шалгаруулах тэмцээнээс насан буян одоо аймгаас зардлын дэмжиж тусалж явуулсан хүүхд маань хүрэл медаль авсан. За энэ жил одоо улсын баяр наадмаар шинэ арслан төрж тийм ээ тарханчуудыг баярлуулсан ийм одоо спортын олон тэмцээн уралдаанууд явсан хүүхдүүд амжилттай оролцлоо. Мөн одоо оюуны спорт гэдэг шатрын спорт, за тэр нөгөө сарпон, сампин, за баруун тарих буюу одоо тэр цээжлэх ой тогтоолтын тэмцээнүүдэд одоо амжилттай манай оюуны ирээдүйн цогцлбор сургуулийн баг хамт олон тогтмол амжилтыг 16-17 онуудад үзүүллээ. Дэлхийн аврах шалгаруулах тэмцээний аврах боллоо. Мөнгөн медаль авлаа. Оюунуудын ирээдүйн цогцлборын одоо оюун номон дээр гэдэг охин баха. Ийм одоо амжилтуудыг айгу тогтвортой үзүүлж байгаа нь энэ одоо бас энэ нэг жилийн хугацаанд тарханчуудын бас бидний эдгээр тэр хүмүүсийн одоо гаргасан амжилт боловч одоо тарханчууд бидний одоо бахарх ийм одоо сайхан ярих энэ баярынхаа өдрөөр дурсах ийм тэмдэглэлт үйл явдлууд боллоо гэж үзэж байна. Тэгэхээр бас Монгол улсын ерөнхийлөгч мод тарих өдөр саяхан бас өнгөрсөн. Энэ хүрээнд ер нь Тархуул аймгийн иргэд маань хичнээн модыг хаана бас тариу мөн одоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр бас ямар ажлуудыг хийвэ? Ер нь аймгийнхаа төвд сүүлийн жилүүдэд байдлага байшин, гэрэлтүүлэг, зам харгуй, сургууль цэцэрлэг гэл дандаа одоо тийм асуудал, нийгмийн асуудал ирсэн бол бас үрээлэн буй орчноо одоо нэмэгдүүлэх, ногоон байгууламжийг нэмэгдүүлэх хүрээнд хотынхаа дотор бас нэг ногоон төгөлтэй болъё гэдэг санал санаачлагыг гаргаж засаг даргын албан даалгавар гаргалаа. Энд манай аж ахуйн нэгж байгууллага, төрийн байгууллагууд, иргэд маш идэвхтэй оролцож бидний сонгосон талбай дээр 9400 мод тарихаар бид 2.7 га газрыг тооцсон боловч яг одоо өнөө өглөөний байдлаар мэдээ ирэхэд 9400 мод таригдсан байна. Зарим аж ахуйн нэгж байгууллагууд модоо дутуу тарьсан гэсэн ийм мэдээнүүдийг аваад ингээд нэгтгэл бол явагдлаа. Тэр нь манай аж ахуйн нэгж байгууллагууд өөрсдийн хашаан дотроо, өөрсдийнхөө эзэмшил талбай дотроо мод тарилаа. Бид ихтэл одоо аймгийн захиргаа шинээр баригдсан одоо өргөтгөлийнхөө 2 дугаар байрныхаа орчимд захиргааны ажилчид мод тарих. За 1 дугаар сургуулийн хамт олон хашаан дотроо мод тарих. За баг иргэдийн багууд сөөхүүд өөрсдийнхөө эзэмшлийн байгууллагын талбай дотроо модыг тарих гэх мэтлэнгээр нэлээд одоо өргөн далаацтай цар хүрээтэй ийм том ажлыг зохион байгууллаа. Манай 15 дугаар багийн шинэ гудамж төслийнхэн маань гудамжиндаа одоо мод тарьж биднийг урьж бид бас энэ аянд хамтарч оролцож Тархан сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ажлын алба миний бие хамтарч одоо мод тарьсан ийм ажлууд өргөн цар хүрээтэй явагдлаа. Тэгэхээр бид өнөөдөр энэ ногоон байгууламжийг цаашид зөвхөн нэг удаагийн ажил болгож зогсохгүй хавар бид нэр энэ ажлыг дахиад өргөжүүлнэ. Манай нийтийн аж ахуйн үйлчилгээний газрынхан маань энэ тарьсан модыг арчилж ургуулах асуудлыг бол анхаарлынхаа төвд байлгана. Миний зүгээс ч гэсэн одоо анхаарал хандуулна. Энэ асуудлыг шийдэхийн тулд бид аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын тэргүүлэгчдэр нийтийн эзэмшлийн талбайд байгаа ногоон байгууламжийг усалцах усны үн тарифыг чөлөөлүүлэх хүсэлтэд уламжилсан байна. За тэгээд дээр нь одоо түрүү ярьсан автомашин парк шинжилтийн асуудал хийлээ. Тийм учраас одоо бид нар бол энэ ногоон байгууламжийг борооны улирал эхлэхээс өмнө 5 дугаар сараас эхлээд одоо 6 сарын 20 гээд бороо эхэлтэл бол одоо бүрэн услах юм болцоо боломжтой болсон. Хуучин зээл 130 автомашин байгаа. Дээр нь саяны МАЗ нэмээд хуучин дархан шин дархан хоёртаа бол ингээд юм. Тэр хүрээндээ саяны шинээр байгуулагдаж байгаа төгөлийг бол анхаарлынхаа төвд байгуулж усалж ургуулнаа. Бид одоо байгаа бүх болцоо боломжоо ашиглана. Өнгөрсөн жил бидний одоо хавар тарьсан энэ жил одоо хавар тарьсан мод маань одоо DBS-ийн уулзуураас тойргийн уулзуур хүртэл ногоон байгууламж маань маш амжилттай сайн ургасныг одоо та нарт харж байгаа мод нь ургасан ногоон байгууламж зүлэгтэй болсон.
заавал хашаажуулах бол шаардлага байгаа. Бид хашаажуул үгээр бол одоо кивигийн гэж ярьдаг тийм ээ. Энэ уулзуурыг бол бид нэр тарьж үзсэн. За тэгээд одоо оршин суугчдын шууд буруутал гэж хэлнэ л дээ одоо соёлгүй байдлаас болоод энэ ногоон байгууламж өнөөдөр ямар болчиход байгаа вэ? Тэгэхээр сүүлд нь шинээр баригдсан баптизм, манай саран элит эмнэлэг, за киви энэ төр бол урдлаа бол аж ахуй нэгж байгууламжууд нийжүүгийн сайхан тогтчуудад хашаажуулсан талбай бол ургацсан. Хоошоогоо яваад орон сууц байдаг тал руу бол ургаагүй. Энэ бол тэнд оршин суугчдын ухамсарын асуудал тийм ээ. Бид бол тухайн үед төсөв өмнөндөө шалтгаалаад бас төрбөө суулгаад бас олс татаад аль болохоор хязгаарлалтуудын бүсийг хийж өгсөн боловч одоо тэгэл хашаал байхгүй бол ургадгүй гэдгийг жишээ харуулад дараа жил дахиж тарина. Тийм учраас одоо нөгөө хамтарч ажиллая. Ирэг дээр нь өөрсдөр нь тариулъя. Тэрнээс нэг субботник юм уу нэг мэрэгжлийн байгууллага тарьчихаар үн цэнийг мэдрэхгүй байгаа учраас хайрлалт хамгаалалтын асуудал бол тийм учраас тэр төсөл хөтөлбөр дэмжиж тэр багийн иргэдэг өөрсдөө газар авахад өөрсдөө тариад өөрсдөө хашаагаа барьсан тохиолдол бол тэрэндээ өргөшгүй. Мэдээж тэрүүгээр өдөр болгон явдаг хүн бол тэр авийн оршин суугчд илүү түлхүү одоо тэрээр зарчиж байгаа. Ийм нөхцөл байдал үүсэж байна. Дээр нь одоо ногоон байгууламжийн хүрээнд бид Монгол гадаад харилцааны хүрээнд бас бүгд Чех улсын засгийн газар энэ хүрээнд 1 сая долларын томоохон төсөл хөтөлбөр шарын гол сумын нутаг дэвсгэрт тийм ээ. Домогч шарын гол хувьцаат хязгаарлагдмал хариуцлагатай компанитай хамтарсан том төсөл маш амжилттай хэрэгжсэн. Тэнд сургалтын том бааз, тэнд маш том одоо Монгол улсын ойн сангийн генетикийн одоо фондыг бид нар байгуулж чадсан. Байгаль орчны яам, Дархан уул аймгийн байгаль орчны газар, за шарын гол сум, за тэгээд ухаан аж ахуй нэгж байгууллагын хамтын ажиллагааны үр дүнд бол нэлээд том бид нар ийм ойн сангаа нэмэгдүүлэх фондтой болсон нь Дархан уул аймгийн төдийгүй Монгол улсын хэмжээнд одоо энэ уулын модыг одоо тарьцыг нэмэгдүүлэх ийм болцоо боломжтой болсон. Тэндээс бас бид нар шинэ техник мод тарих технологиудыг хүмүүсээс сургаж авсан. Ийм одоо их дэвшил гарсан. Цаашлаад энэ урдаа ургацууд 3-4 жил болоод ирэх юм бол тодорхой хэмжээнийх нь хуулийн хүрээнд моднуудыг нь авчирч хотынхоо ногоон байгууламжийг нэмэгдүүлэх тал дээр бол цаашид ажил зохион байгуулж ажиллана. Нөгөө талаас бас энэ ургац тарьц хийдэг аж ахуй нэгж байгууллагуудаа бид нар бас урамшуулж худалдаж авч эдний хийж байгаа ажлуудыг бас дэмжих ёстой юм аа. Ер нь тэгээд ногоон байгууламжийг бий болгоход хүний хүчин зүйл за тэгээд ухамсарын асуудлууд нэгэнт яг хамжид дэмжээр хэдүүлээ тарьчиж байгаа. Бас чамгүй хөөрхөн мөнгө орно. Төмөр өнөөдөр ямар үнэтэй байд. Энэ хашаа өнөөдөр бид хамгийн бага зардлаар хийж байгаа. Өшөө гоёыг бид нар хийж болно л доо. Гэхдээ өнөөдөр бид нар тийм ээ хашаанд нь хамаг мөнгөийг хийчихүү ногоон байгууламжиндаа үндсэн юмаа зарцуулах уу гэдгээ тооцож ямар ч байсан мал хүн орохгүйгээр эхний ээлжинд бол ийм хашаа хийгээд явж байна. Тийм учраас одоо цаашд бол энэ тарьсан мод ургамлаа бол Дархан хотын бүх иргэд одоо хайрладаг, хамгаалдаг, гарцаар нь гардаг, тойроод гардаг ийм одоо ухамсартай л байх зайлшгүй шаардлага байна. Бид бол цаашид түрүүн би хэлсэн цэцэг нэг нас дурмал бол олон нас дурмалыг өшөө их тарина. Тэр их болцоог нийт аж ахуй үйлчилгээний одоо түрүүн хэлсэн өвлийн хүлэмжийг барьж нутагшуулж ингэж одоо нутагшсан олон нас дугаад нэг нас дурмалаар хотын өнгө үзмжийг бол нэмэгдүүлнэ. Тэгэхээр төрийн болон хувийн хвшлийн байгууллагууд маань өнгөрсөн 1 жилийн хугацаанд бас нийгмийн хариуцлагын хүрээнд ямар ажлуудыг хийвэ? Нийгмийн хариуцлагын хүрээнд манай сонголын хайрхан компани орон нутгийн одоо явуулж байгаа үйл ажиллагаануудтай маш одоо уялдаж хамтарч одоо бидний бүх л одоо ажилд их тусалцаа болж явах юм. За мөн түүнчлэн одоо шарын гол хувьцаат компаниг одоо нэрлэхгүй байж болохгүй байна. Энэ жил шарын гол сумынхаа одоо хүрээнд 300 орчим сая төгрөгийг гаргаж шарын гол сумын спорт заалын ээж үүрийн шинжилэл, за саяны шинээр баригдсан өргөтгөл болон 2 дугаар 6 дугаар сургуулийн одоо цэвэр усаар хангах улмаар тэндээс бохрын шугам хоолойг нь ээж үүрийн шинжил засах үүний үр дүнд одоо 6 дугаар сургуулийн хүүхдүүд гадаа бийцэхгүй сургууль дотроо бийцдэг тэр нойлын орчныхын тогтчлтын ажлуудыг хийж өгч 300 орчим сая төгрөгийн асуудлуудыг шийдэж өглөө.
Энэ бол одоо бас нэгэн одоо нийгмийн ажиллагааны хүрээнд томоохон асуудал байна. За дархан минь хувьцаат компани байна. Манай гандан тэгшлэн хийдийн 20 жилийнхаа ан хүрээнд өнгөрсөн жил санаачилсан бүсийн хэмжээний шашны дунд сургуулийг одоо энэ онд бид барьж энэ хотынхаа баярын өнөөдөр нээлтийг хийлээ. Орон нутгийн оролцоо ангаглалаа. Энэ томоохон бүтээн байгуулалтанд манай дархан минь хувьцаат компани хамт олон бас идэвхтэй оролцож барилга угсралтын ажлыг хийх, өөрсдөөсөө санхүүжүүлэх зэргээр одоо нийгмийн хүрээнд бас энэ Монголын уламжлалт шашныг тийм ээ хөгжүүлэх. За тэгээд тэнд одоо сургалтын дунд сургуульд дотор байртай ингэж барилаа. Энэ нь бол одоо бүсийн хэмжээнд анх удаа баригдсан ийм томоохон хөрөнгө оруулалтан дээр хамтарч ингэж ажилласан нэг одоо дурдах хэрэгтэй байна. За мөн одоо хонгор суманд манай уул уурхайн үйлдвэрлэлийн компанийн одоо хөрөнгө оруулалт хийж цэцэрлэгийн тогтчлт, дээврийн асуудлуудыг уус ноён компани бол иж бүрэн шинжилж шийдвэрлэж өгснийг одоо та хэд очиж газар дээр нь үзэж исэн эргэл санаж байна. Тий. Энэ мэтлэнгээр бол нийгмийн хариуцлагын хүрээнд бол олон асуудлуудыг хийсэн. Дээр нь одоо манай дархан ус сувг орон нутгийн өмчт хувьцаат компани хамт олон одоо олон жил ашиглагдаагүй байсан усан оргилууруудыг өөрсдийн хөрөнгөөр иж бүрэн засварлаж шинчилж одоо залуучууд театрын орчимд сайхан чөлөөт амралтын бүсийг бий болгож өгсөн. Энэ дээр нь одоо 2018 онд бид тодорхой хөрөнгүүдийг тавьж бас аж ахуйн нэгж байгууллагуудад санал тавьж энэ амралтын чөлөөт бүсийг нэмж бас байгуулахаар зураг төсвийн ажлыг нь хийгээд ингээ явж байна. Мөн одоо боловсрол соёл урлагийн байгууллагууд маань хотынхоо ойн баярын өмнө тийм ээ дарханыхаа тухай сүл дууны хөшөөг бий болгож ингэж одоо томоохон бүтээн байгуулалтын нийгмийн хариуцлагынхаа хүрээнд сайхан хөрөнгө оруулалт хийж бидний одоо дурсгалтай ийм сайхан очиж үзэх дуртай ийм газрыг хийлээ. Энэ онд одоо нэг томоохон Шарингол сумын иргэд, дархан сумын иргэдүүдийн хамтарч хайрхан уулыгаа тийм ээ төсвийн ямар ч хөрөнгө оруулалтгүйгээр зөвхөн иргэд аж ахуйн нэгж байгууллагын санаачлагаар одоо томоохон дархан хайрхан ууланда том бүтээн байгуулалтын ажлыг хийж одоо аймгаа авгалсан энэ уулын маяга тогтчлтын асуудлыг бол иж бүрэн шийдсэн. Тэнд нарны одоо энергиэр хасдаг гэрэлтүүлгүүд, явган хүний зам, за мөн одоо талбай, сүйдрөвчийг иж бүрэн барьж хүлээлгэж өгч, за мөн орчныг одоо цэвэрлэл тогтжуулж энэ Шарингол сумд бол маш том хэмжээний бид бол одоо аймгаараа авгалсан уулан дээрээ гадаад дотоодын зочид төлөөлөгчдийг аваачдаг. Сая ихтэл Японы элчин сайд одоо бүр зорж ирж амралтынхаа өдрөөр манай дархан хайрхан дээр авирч гарч тийм ээ хайрхантай танилцсан энэ бүтээн байгуулалтууд одоо ингээд гадна дотны зочид төлөөлөгчдийг дагуулад очихд бол нэлээд одоо нүүр дахалсан ийм бүтээн байгуулсан Турк улсын элчин сайд очиж байсан. За сая Япон улсын элчин сайд очлоо. Сая одоо бас Ухаа хотын дарга Шарингол сумын бүтээн байгуулалттай өөрөө очиж үзсэн. Тэгэхдээ одоо энэ хайрхан дээр очсон. Ингээд одоо жил болгон гадаадынхан төдийгүй дотоодын гадны улсууд ирдэг. Энэ үед одоо хайрхан өнгө үзэмж ямар байх ёстой вэ? Энэ бол сайхан бүтээн байгуулалт болсон. Тэгэхээр төрийн үйл ажиллагааг иргэддээ чирэгдэлгүй хүргэх хүрээнд бас ямар ажлуудыг хийвэ? Энэ саарл байшинда төрийн ордон дотор маш олон жилийг өнгөрөөлөө. Бид энэ төрийн үйлчлэгийг хүртээмжтэй төрийн ордон гэдэг утгаар нь бас хотынхоо хамгийн зөв байрал дээр газраа аваад олон жил хадгаллаа. Энэ улс орны эдийн засгийн байдалтай холбоотой засгийн газар хэрэглэхээс орон нутгийн одоо байр сав барьж болохгүй гэсэн чиглэлийн дагуу бол олон жил хүлээлээ. Ингээд одоо дотроо өстой үндэ багтахаа байлаа. Төрийн үйлчлэгээнүүд одоо сүүлийн жилүүдэд нэмэгдэж байна. Хамгийн сүүлийн онд одоо өмч ийм газар өгөөд худалдаа авах ажиллагааны газар байгуулагдлаа. Байр савнда багтахаагаад бид өөрсдийн эзэмшлийн талбай дээрээ ямар ч байсан 2 дугаар одоо өргөтгөл болгож одоо офисын барилга барьж өнөөдөр ингэж нээлттэй хийж улсын бүртгэлийн газраа бий даалгаж энэ байранд орууллаа. Ингэснээр одоо төрийн үйлчлэгээ
нэг байр савнд за тэгээ хоёр хаалгаар ордог тийм ээ та нарт бол мэддэг байсан бол одоо нэг хаалгаар ороод нэг байрны дотор удирдлагууд нь одоо нэг байрандаа суугаад шууд удирдлагаар хангагдах ийм болцоо боломжуудыг хангалаа. 2018 онд бид нар энэ үйлчлэгийг хуучин дарханд бий болгоё. Нэг цэгийн үйлчлэгээний төвийг бол түүн дотор бүр хуучин дархандаа захад гүн ам маш их олноор тэнд зорчиж байна. Өдөөний улсууд ирээд тэнд бууж байна. Тэнд үйлчлүүлж байна. Тийм учраас одоо энэ лавлгаа авдаг. За энэ одоо бүхий л энэний цонхны үйлчлэгээний яг энэ хэлбэрээр нь бид нэр 2018 онд бол олон улс одоо бидний ярьснаар бол зах дээрээ тийм ээ бирж дээрээ аваач байршуулахаар ингэж санал боловсруулж тооцоо судалгааг нь хийгээд за одоо тэнд заавал байшин сав худалдаж аваад байх шаардлага байхгүй. Хувийн хвшлийн байгууллагуудаас тодорхой талбайг түрээсэлж аваад ингээд одоо хариул хамгаалтын асуудлыг нь бол орчин үеийн одоо энэ хариул хамгаалтын дэвшилт технологиг ашиглаад аль болохоор бага зардлаар тэнд одоо төрийн үйлчлэгийг оронтоо нэмэхгүйгээр ингэж одоо хүргэнэ гэсэн ийм зорилтыг тавиад ажиллаж байна. Энэ хүрээндээ ч гэсэн одоо 2018 онд төрийн үйлчлэгийг иргэдэд төргөн шуурхаа хүргье гэсэн ийм одоо зорилтыг дэвшүүлж ажиллахаар хуралдаа бол манай засаг дарга төвний тамгын газрынхан бол уламжилсан. Ингээд иргэдийн хурлаар дээрх 2018 оны зорилтууд одоо дэвшигдвэл бид бас энэ хүрээндээ дээрх ажлуудыг хийхээр бэлтгэл ажлыг хангаж судалгааны ажлууд хийгдэж байгаа. Мөн одоо энэ 2018 7 онд бид энэ баг дээр ажиллаж байгаа багийн одоо дарга нар тийм ээ тэнд ажиллаж байгаа иргэдийн нийтийн хурлын дарга нарт тоног төхөөрөмжийн шинжилэл орчин үеийн одоо бас компьютер суух ширээ сандлууд үйлчилгээ тэнд ажиллаж байгаа нийгмийн ажилчдын одоо баталгаа бас нэлээд муудсан орчин муудсан байгаа. Энэ дээр бол бас хөрөнгө оруулалт хийж ажиллаж байна. Үүний одоо үр дүн бас гарах бах. Манай Дархан сумын иргэдийн хурал, Дархан сумын засаг даргын тамгын газраас энэ жил одоо манай Дарханы цагдаагийн байгууллагын 55 жилийн болж байгаатай холбоотой бас одоо парк шинжилтийн асуудлууд тэнд баг дээр ажиллаж байгаа цагдаа нарын одоо эсхийн байцаагч нарын ажлын орчин нөхцөлийг бүрдүүлэхсэн энэ нь одоо бас эдгээр цагдаагийн байгууллагын хөрөнгө оруулалт боловч мөн л одоо төрийн үйлчлэгийг хүртээмжтэй чанартай болох энэ асуудлуудыг бас шийдсэн асуудал болсон. Мөн одоо орон нутгийн төрөүний төсөл хөтөлбөрийн хүрээнд цагдаагийн байгууллагын үйл ажиллагааг дэмжиж төрийн үйлчлэгээ үзүүлж байгаа байгууллагын хувьд бид нар бас тохичлтын асуудлууд дээр нь 10 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалтуудыг хийж ингэж дэмжиж ажилласан. Ирэх 2018 онд ямар ажлуудыг бас хийхээр төлөвлөж байгаа болоо. Тэгэхээр 2018 онд бид энэ онд хийж гүйцэтгсэн 7-8 дуурайгийн нутаг зөвшөөрөл дээр ОД-д компани хийж гүйцэтгсэн хатуу хүчлэлтэй авцамыг цаашаа үргэлжлүүлж ногоон зойрны худгийн орчинд аваачиж тавина. За 600 орчим сая төгрөгийн хөрөнгө оруулалт зураг төсвийг бид нар салгаад шинэ төсөвөөр тооцоо бодлогыг хийгээд ингээд бэлдэж байна. Бэлэн болгосон. За ингээд ингэснээрээ бол нийтийн тээврийн үйлчлэгээ 6 дугаар багаар очноо. Ингээд бидний нөгөө засаг даргын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөр туссан гэр хороол руу нийтийн тээврийн үйлчлэгийг хүргэнэ гэсэн энэ асуудлууд бол шийдэгдэнэ. За мөн одоо би түрүү ярьсан 1 дугаар багийн нутаг дээгүүр бас бид боломжтой үлдсэн хөрөнгө мөнгөөр нь ширээ нуруу руу зам тавих асуудлуудыг шийдвэрлэнэ. За мөн 6 дугаар багийн нутаг дэвсгэр 5 дугаар багийн нутаг дэвсгэрт байдаг 1961-ээс 69 онд ашиглалтанд орсон модон хийцтэй за 26-аас 31 м квадраттай энэ орон сууцнууд байгаа. Хувийн одоо өмчлийн орон сууцнуудыг дахин төлөвлөлтөнд оруулж иргэдтэй гэрээ байгуулж газар чөлөөлүүлж одоо орон сууц орон нутгийн өмчөөр баригдсан ийм орон сууцын хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр одоо зураг төсвийн боловсруулах тендерийн зөвлөх тендерийн ажиллагааг зарласан байна. Багийн засаг даргатай бөгөөд тэндээ сонгогдсон аймаг сумын иргэдийн хурлын төлөөлөгч нартай санал солилцож бас тодорхой айлуудтай ингээ уулзалтууд зохион байгуулсан бүрэн дэмжигдэж байгаа. Ингээд 60 айлын орон сууцыг барьж газрыг чөлөөлж авч улмаар энэ газар дээр дахин дуудлага худалдаанууд явуулж орон нутгийн төсвийн орлогыг бүрдүүлэх цаашлаад одоо хотын өнгө үзэмжтэй энэ чинь яг зам дагуу газрууд багхгүй бас шийдэл бүхий одоо
хотын өнгө үзэмжтэй холбоотой ийм байдлууд байх юм бол төсөл сонгон шалруулах замаар юм уу тухайн үед нь одоо бидний шийдэх замаар хотынхаа өнгө үзэмжийн асуудлыг шийднэ. За нийтдээ бид нэг 60 айлын орон сууц барихаар үүнийхээ одоо 24 айлын бол тэр айлуудтай өгөөд үлдсэн 36 айл дээр нь бол нөгөө засаг даргын мөрийн хөтөлбөрт туссан хөгжлийн бэрхшээлтэй иргэд тийм ээ өргөдөлгөөлсөн эцэг төрийн албан хаагч ахмадуудаа ийм зорилттой бүлгүүдтэй түрээсийн хэлбэрээр эзэмшүүлж одоо эхний ээлжинд 30 гаруй байрыг ингэж өгөн. За тэгээ энэ ажил маань үр дүнтэй. За тэгээ иргэдийн одоо хүсэл цаашаа гарах юм бол бас дараагийн жилүүдэд 5 дугаар багийн нутаг дэвсгэр дээр гих мэтлэнгээр энэ ажлыг бол хийж улмаар орон нутгийн өмчлөлтөө одоо тооск шиг тийм ээ бага хэмжээний одоо түрээс төлөөд тодорхой хугацаанд 2 жилийн дотор өргө толгойлсон залуу гэр бүл тийм ээ одоо амьдралынхаа эхний одоо хүнд үеийг давахт нь дараагийнхт нь өгч зарчмаар ингээд бага ортог бүхий ийм орон сууцнуудыг барьж ингэж одоо ажиллахаар төлөвлөд байна. Дахин уул аймгийн 14 дугааргийн нутаг дэвсгэрт миний Монгол цэцрэг түрээлэн гэж 49 га газар одоо бидний нэг бахархал тийм ээ бахархал олон жил бид энэ паркийг одоо ашиглаж энэ чигээр нь хадгаллаа. Тэгэхээр энэний баруун урд зүгт 10 орчим га газар дээр бид орчин үеийн хүүхд залуучуудын соёл амралтын хүрээлэнг одоо төлөвлөхөөр ингээд зөвлөх үйлчилгээгийн тендерийг зарлалсан байна. Нийтдээ нэг 11-ээс 14 тоглоомтой. Энэ нь бол орчин үеийн тоглоом бүхий ийм цэцэрлэгт энэ амралтын хүрээлэнг барихаар төлөвлөж байна. За Бээжингийн, Улаанбаатар хотын, за Манжуурийн энэ амралтын газруудыг манай мэрэгжлийн хүмүүс очиж судалж үзэж ирсэн. За тэгээд төлөвлөлтөө бол урьдчилсан байдлаар бид захиалагчийн одоо төлөвлөлтийг бол хийцэн. Ингээд тендерээ зарлалсан байна. Энэ ажлыг бол одоо 2018 онд хийж гүйцэтгэхээр иргэдийнхээ оруулахаар бэлтгэл ажлыг хөрөнгө оруулалт хөгжлийн бодлогын хилтэс газрын харилцаа барилга хот байгуулалт ерөнхий архитектор гэдэг ингээд захирагчийн ажлын алба ингээд хийж байна. Ямар ч байсан энд дахин хотын зориод ирдгүү маахад хажуугаар нь хүмүүс зөрөөд өнгөрдөггүй. Одоо яг бол улсын зам дагуу учраас зогсоод тийм ээ хүүхд залуучууд амраад гардаг. Тэнд бас саатаад гардаг. Ийм одоо орчин үеийн төлөвлөлтөө копи одоо кафетэй тийм ээ. За тэгээ бусад дээвэртэй тоглоомтой өвөл нь бас үйл ажиллагаа явуулчих боломжтой ийм зохицлбарыг орон нутгийн хөрөнгөөр барина. За өмнөх талбай дээр нь одоо газар олголттой. Энэ дээр нь бас хувийн хөвчлийнхэн аймаг орон нутагтай саналаа солилцож байна. Энэ дээр бол бүх насны хүмүүсийн одоо тоглоомын төв одоо Улаанбаатар хотод баригдсан байна шүү дээ тийм ээ. Энэ канто хороол дотор байдаг шиг энэ тоглоомын төв энэ дотор бильярд нь байдаг, энэ дотор нөгөө гольф нь байдаг, энэ дотор нөгөө бага насны хүүхдүүдийн нөгөө хөх холгоны оронд гэдэг төрөл бүрийн одоо ийм тоглоомнуудын зураг төслөө бол бидэнтэй зөвшөлдсөд ингээ бидний саналыг аваад дахиад Улаанбаатар хот руу явуулсан. Энэ хөрөнгө оруулалтын ажлаа бол 18 онд ингээд эхлэх юм бол энэ орчимд бол нэлээд томоохон орон нутгийн өмчтгөөд хувийн хөвшлийн оролцоотой ийм тоглоомын төвүүдийг нээж энэ хүүхд залуучуудын чөлөө цагийг зөв боловсон өнгөрөх ийм нөхцөл болцоонуудыг хангасан ийм бүтээн байгуулалтуудыг хийнэ гэж ингэж зөвлөж байна. За дараагийн нэг асуудал бол бид нэр энэ хүрээндээ одоо бусад хөрөнгө манай сумдууд энэ жил их сайн ажиллаа. Доктортой амжиргаа 3 төсөл Монгол улсад дахиж хэрэгжиж байгаа. Сая одоо манай Тархан сумын засаг даргын тамгын газар, бусад сумдын тамгын газрууд амжилттай ажиллаж 1.2 тэрбум төгрөгийг одоо энэ онд дахиж нэмж доктортой амжиргаа төслөөс авах гэж байна. Энэ хүрээнд манай Тархан сум маань мал өхийн иргэдийг одоо хотоос гаргах ийм ажлыг эрчимтэй зохион байгуулах гэж байна. Ингэж бид нар өнөөдөр аюулгүй байдлаа хангах, ингэж бид нар ногоон байгууламжаа хамгаалах. Тэгээд судалгаагаар бол одоо манай азаа даргын надад танилцуулснаар бол 1-5 мал өхий иргэд бол нийт малтай иргэдийн бараг 60 орчим хувийг эзэлж байна гэж байгаа. Тэгэхээр бид нар бол энэ айлуудтайгаа нэг үрчлэн уулзаж за тодорхой газруудыг сонгож аваад одоо худаг устай, захилгаантай тийм ээ ийм
шин суурьшлын бүсийг хотоос гаргах ажлыг 2018 онд хийхээр ингэж төлөвлөж ажиллаж байна. Энийг бол одоо дархан сум дааж ажиллах ёстой. Ингэж ажиллах зайлшгүй шаардлага байгаа. Гэхдээ бид нар зүгээр хотоос гаргаад хайчих биш. Тэнд одоо фермер хөгжих болцоо боломжуудыг хангах, үе шаттай нөхцөлийн сайжруулахаар төлөвлөлтийн зөв хийх ийм зайлшгүй шаардлага гарч байна. Тэгээд одоо нэг малтай ийм айлуудыг бол энэ малжуулах хөтөлбөр гэж манай одоо энэ хөдөлмөр халамж үйлчилгээний хэлтсээр байдаг. Тухайн иргэнтэй тохирж одоо малыг худалдаж авах төсвийн хөрөнгөөр ингэж одоо авсан малаа эргээд залуучууд тэр нэг хөдөөгийн мал авах гэж байгаа иргэдэд нь өгөх зарчмаар бас иргэдийг нэгэн малынхаа төлөө одоо тийшээ гараад явахгүй байх. Зүгээр гараад явах айлуудыг бол ингэж зөв зохион байгуулалттай болгож энэ бол 2018 онд мал бүхий иргэдийг хотоос гаргах ажлыг одоо энэ онд шийдвэрлэнэ, зохион байгуулж ажилланаа гэсэн ийм асуудал ирж байна. Дараагийн нэг одоо томоохон асуудал нийтийн тээврийн үйлчлэгийг ахиц гарах болсон. Иргэдээс ирж байгаа шүүмжлэл байгаа. Элит хөгжил компанитай зэрэгцүүлээд энэ хатуу хүчтэй авцамууд нэмэгдсэнтэй холбоотой одоо шинэ аж ахуй нэгж байгууллагыг оруулж ирэх, өрсөлдөөн бий болгох, парк шинжилтийг хувийн хвшлэр хийлгэхээр ингэж явж байна. Зөвхөн элит хөгжил компани бол бид нар одоо бас муу хэл шүүмжилж болохгүй. Бас нэлээд хүнд нөхцөлд энэ ажлыг эхлүүлэхэд нэмэр оруулж өөрсдийнхөө хөрөнгө оруулалтыг хийж энэ одоо татаас ирэхээс өмнө алдагдлуудаа үүрч ингэж бас хүнд үед хамтарч ажилласан. Тэгээ одоо бол үнэхээр парк шинжилтээ бол чадлынхаа ярээр хийж байгаа боловч үнэхээр дийлэхгүй байгаа. Цаашлаад одоо гişрээ нуруу зам тавигдана. Хөтөл хорооллын бүтээн байгуулалтын ажлуудыг дархан сумын хөрөнгө оруулалтаар шийднэ гэдэг дээр бид одоо санал солилцоод явж байна. Ингээм бол хөтөл хороол руу нийтийн тээврийн үйлчлэгээ явж эхлэх юм бол элит хөгжил компани бол ганцаараа бол энэ үйлчлэгийг авч явах боломжгүй болж байгаа учраас бид холбогдох хуулийн хүрээнд нээлттэй тендер зарлж 2 дугаар ээлжийн одоо шугамын асуудлуудыг нэгтгэж энэ нотын доторх явж байгаа нийтийн тээврийн үйлчлэгээний одоо үйлчлэгийг сайжруулах ийм ажлуудыг бол 18 онд төлөвлөж хийхээр тооцоо судалгааг хийгээд харилцан ярилцаад хөрөнгө мөнгөний асуудлыг шийдээд бас иргэдтэй уулзалт хийгээд ингэ явж байгаа. За баярлалаа. Тэгэхээр өнөөдөр бол Тархан хот үүсгэн байгуулсан 56 жилийн өдөр тохиож байгаа. Тэгэхээр телевиз үзэн суугаа нийт одоо тархамчуудтай хандаж бас мэдлэгээ төвшүүлэхгүй байна. Тэгэхээр энэ сайхан баярын өдөр өнөөдөр таны аав ээж эмээ өвөө газар суран цуглаж энэ сайхан хотыг энэ одоо бидний бахархаждаг бидний одоогийн амьдарч байгаа энэ их хотыг их бүтээн байгуулалтыг бий болгож ингэж өгсөн. Энэ их бүтээн байгуулалтыг бид өнөөдөр үргэлжлүүлж бидний хойч үе цаашаа зарлагамжлан авч өшөө одоо олон улсын өндөр хөгжилтэй орнуудын хэмжээний хот болгож төлөвлөж хөгжүүлж тэгээд энэ маань одоо Монгол улсынхаа нийслэлийн хэмжээнд хүрсэн нийслэлтэйгээ өрсөлдөхүүц эдийн засгийн чадвартай, хүн амтай, аж үйлдвэрийнхаа үндсэн агуулгыг одоо хадгалсан ийм сайхан хот болж хөгжихэд та бидний одоо хамтын оролцоо, хүчин зүтгэл хэрэгцээтэй байгааг юуны төрөнд хэлье. Тэгээ энэ сайхан баярын өдөр энэ их зорилгоо хэдүүлээ хамтдаа тунхаглан, хамтдаа ойлгож ингээд хүн бүхэн ирвэж ингэж хамтдаа ажиллах юм бол зорилгоо биелүүлж чаднаа гэдэгт итгэлтэй байдгаа илэрхийлэхийг хүсэж байна. Ингээд өрх гэр бүрт аз жаргал, аж ахуй нэгж бүхэнд орлого олзомогтой, төрийн үйлчлэгээ хүртээмжтэй, чанартай, төрдөн шудраг ёс авилгалгүй байх, тийм ээ. Энэ одоо зарчмууд үйлчилсэн ийм ухаалаг, за мөн одоо нөгөө эрүүл хотод байхын за тэгээд энэ эрүүл хотын иргэн байхын үлзээтэй өрөөлийг дэвшүүлж байгаагаа хэлье. Ингээд энэ баярынхаа өдөр сайхан баярлаарай гэж хүсэж байна. Бидний хамтын одоо зорилго үйлс одоо биелнэ гэж итгэлтэй байгаагаа илэрхийлэхийг хүсэж байна. За баярлалаа эрхэм үзэгчдээ. Тамгын газрын цаг нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар энэ төрөд өндөрлөж байна. Ингээд телевиз үзэн суугаа нийт дарханчуудаа Тархан хот байгуулагдсны 56 жилийн ойн өдрийн баярын мэндийг хүргэж байна.